Саны яамны төсөвдөр энэ дипломат төлөөлөгчийн газарт ажиллаж байгаа албан агчтай дипломат албан агчтай энэ хүүхдүүдээ цэцэрлэг сургуулийн энэ төлбөрийн асуудал байна л да. Тэгээ энэ одоо зарим нь хараад ахлаар одоо гадаадын улс оронд бакалаврын зэрэгтэй энэ сургуульд бас нэг нэлен гайгүй сургууль сурах юм жилийн төлбөртэй тэнцүү хэмжээний юм одоо төлбөрийг цэцэрлэгийн хөтөлбөрт зориулж ингээ гаргаад яваад ах юм. Тэгэхээр жишээлбэл одоо хэсэг хэлэхэд Вашингтонд гэхэд одоо нэг хүүхэдэд 18 мянган доллар цэцэрлэг жилд. Камберад 24 мянган доллар. Стокгольм 11 мянган доллар. Нью-Йорк 28,800 доллар. Женев 20,264 доллар, Сан-Франциско 24,000 доллар гэдэг. Ингээд нийтдээ 46 байршилт дипломат төлөөлөгчийн газарт 85 одоо хүүхдээ жилийн цэцэрлэгийн төлбөрт дунджаар нэг хүүхдэд 18,540 доллар ингээд юм зарцуулах ийм саналыг сангийн ам бас хансан байна л та. Тэгээ энэ дээр гадаад явнаас миний асуух нь болохоор энэ дипломат төлөөлөгчийн газарт ажиллах хүсэлтэй хүмүүс одоо ингээл бүгд л явах болохоор уралдаа дараа үрээ хаалга гэж хэл ам гаргаад ингээл явддаг. Очичоод тэр тухайн орныхоо одоо төрийн албан агчийн жишгээр дүүцүүлж цалин ус авна. Тэгээ дээрэс нь одоо ийм өндөр одоо төлбөртөө хүүхдийн цэцэрлэг сургадаг. Энэ ямар цэцэрлэг болохоор ингээд 20-30 мянган доллараар жилийн сургадаг. Олон нийтэд зориулсан одоо хүүхд төр хүүхдүүдэд нь зориулсан юм цэцэрлэг сургуульд явуулж болдгоо юм уу? Эсвэл манай иргэдээс тэнд ажиллаж амьдардаг иргэдээс бас ханддаг энэ одоо ажил хариуцсан сайд нарт тэнд одоо санаачлахаараа одоо шаардлага хангасан одоо цэцэрлэг байгуулад тэнд нь одоо монголчуудынхаа үр хөвгтэйг нь хараад бариад ингээд сургуулийн өнөх боловсролыг нь хариуцаад ингээд ажиллаулъя гэдэг санаачлах зөндөлөө яваад байдаг. Энийг нь боловсролын амтайгаа хамтарч байгаад гадаадын ам сангийн ам нэг нь хэрэгжүүлчих болтгүй юм уу? Ингээд цаашдаа жил болго ингээд яваад ах юм уу? Тэгээ энэ нийтдээ 2 сая гаруй долларыг ингээд төлөвлөсөн байна л да зөвхөн жилийн.